эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? За сайн уу та хоёр маань хоёулаа Монголд байгаа юу те? Аа би болохоор Улаанбаатар хотоос холбогдож байгаа. За. Аха. Тийм би болохоор Японы Токиотоос холбогдож байгаа. Аа Японд байгаа юм байна. Аа за. Тэгвэл цагнууд нь яг сайн тохирсон юм байна. Тэргүй байж тохирч. Аа за за. За Мишехийг болохоор яг бүтэн нэр нь Мишех үү те? Уго миний бүтэн нэр Лам. Лам зая. Лам зая. Аа за. Би тэгвэл чамаа Кинг гэж дуудвал яруу. За Мишехэрэг байсан. За Мишех. За намна болохоор намна гэдгөө нэрийг нь бүтэн нэрийг нь. Аа за миний бүтэн нэр болохоор Батэрны Нам уянга гэдэг. Тэгээ хүмүүс болохоор намна гэж дуудчихдээ. Аа тэгээ ямар гоё нэртэй вэ? Хоёр нэр өш тээ Нам уянга гэх. За тэгвэл намна гэж дуудчихье. Я би тайрыг хоёлынгийнхэн сэтгэлийг уншсан. Тэгээд нөө бицэн юу сэтгэл нь амар таалагдсан. Тэгээд би уул нь бол нэг хүнтэй ярилцгийг бодцсоос ахгүй юу. Тэгээд эхлээд би намнатай холбогдсон байгаад тэсвэлт нь мишэхийн бас нөгөө медиум циком дээр бицэн сэтгэлийг нь уншаад тэгээд ерөөсө гурлаа ярилцчих яагаад заавал хоёлахна гэж гээд тэгээд мишэхийг хүмүүсд оруулаад ирсэн тий. Тэгээд гурлаа өнөөдөр яг өөртөөхөн энэ номноос уншсан өөртөөхөө сэтгэлдлүүдийг номыг бол мэдээж ном доторхыг бол угаас нөгөө нэг болохгүй шүү дээ. Номын наривчл хамаагийн минь бас ярьж болохгүй. Сохогч байгаа нэрхийг нь одоо зөрчичих баг. Тэгэхээр хэдүүлээ номыг өөртөөхөн бас амьдрал дээр хэрэгжүүлж байгаа байдлаа нь ойлдуулаад эсвэл өөртөөхөө жишээ таа ч юм уу те. Нэг тиймэрхүү байдлаар нь ярьчих юм бол илүү бас намайг сонсож байгаа хүмүүст бас арай бодтой, сонирхолтой байх байх гэж бодож байна. Тэгээ би бол бичлэгээ гээд эхэлсэн. Аа. Хоёрын нөө биеийг бариулахгүй гээд би алижээ бичлэгээ гээд эхэлсэн. Тэгэхгүй бол бичлэгээ хийгээлээ ингээл ярахлаар хүмүүс нөө биеэ жоохон бариад ахшгүй гэсэн. Сандраад ахшгүй гэсэн. Тэгэхээр би шууд л хэлэхгүй гэрвч явцсан шүү. За. За би эхлээд та хоёрын хаана юу илүү дэлгэрэнгүй танилцмаар байна. Та хоёр маань Японд, Монголд юу хийж байгаа вэ? Хэдэн настай вэ? Тий? Илүү сайхан би өөнийгөө мэдчихээ. Тэгээ ярилцсан бол илүү гоё чөлөөтэй ярих байх тий нээлттэй. Аха. За нэгнээс нэг хэлье. За эхэл намайг инга. Аха за. Аа. За миний амартай шинэ үеийн мэндийг хүргэе. За намайг Батэрны Нам уянга гэдэг. Одоогоор одоо би 19 настай. Аа за би болохон Монгол хэсгийн боловсролын сургууль сурдаг. Олон жил 3 дахь курсд байна. Аа тийм Японы хэлний багш ингээ ойтон байгаа. 19 настай. Аа өө чи тэг сургуультай эрт орсон юм байна те. 3 дахь курс гэдэг чинь. Аха, ер нь бол эртчил яг л насандаа л байгаа. Одоо энэ жил 3 дахь. Аа энэ жил 3 дахь. Аа би 16 дэх дараа орсон байх гэж бодохгүй. Тэгвэл та хоёр маань хоёулаа Японы хэл Японы хэлний мастерууд байгаа юм шүү дээ. Санаанд үгүй таарсан юм шиг ямар сони. Харин тийм Петерас гайхаал хүчтэй бас нэг хальт чадлаахгүй хоорондоо. Тэгсэн чинь харин бас адилхан бас Японы хэлний чиглэлээр болохоор бас баярлсан. За манай Мишех. За намайг Дэни Нарамен, Нарамен өглөөний өдрийн мэдчих юм уу да. Эртнаата хөгтэй хамзай гэдэг. Тэгээд одоо 25 настай. Японы Токио хотод за ажиллаж амьдраад 3 дахь жилдээ болчихъя. Яг хоо нийт Японд байсан хугацааг бол 7 8 жил болж байна да. Тэгээд яг одоо болохоор яг энд ямар ажил хийдэг вэ гэхээр Монголд яхаа сүүлийн хүмүүс амар сонирхдаг гэх юм мэдээлэлтэй болсон одоо аутизм. Аа за. Тэгээд японы симптомтой япон хүмүүсд хоолоо нэг хөдөлгөөнөөр суурилсан одоо тэдний хөгжүүлэх одоо тэд сургалтын төв багшилдаг. Аа за. Одоо байгаа. Тэгээд хамгийн өндөр мэдлэг нь бол сэтгүүлч мэдлэгтэй японд төгссөн байгаа. За. Тийм. Яа, баярлаа.
За та хоёр маань бүсгүймийн нүрэ хаугаа гэд энэ намыг хэзээ уншсан бэ? Тэгээд уншсан сэтгэлүүд нь одоо ярьцгаая. Тэрнээс өмнө хэзээ уншсан бэ? Яагаад энэ намыг сонгож уншихаар болсон tie? За би хэлээд ярьчих уу? Хот. Юу сохоогийн гурлагаа тохиролцчихэ. За би ингээ асуулт тавилаа. Тэнгүүд эхлээл мишээгч юм уу? Нэг нь эхэлчлээ гэхэд дараагийн асуултан дээр нөгөөх нь эхэлж хариулдаг юм уу? Ингээлчлээ төрүүлж эхлэдэ. Тэхүү. Тэгвэл гоё ойлгомжтой. За тийм. За энэ удаа тэгвэл. За мишээг эхэлчихье за. За за. А би болохоор нөгөө нэг яг одоо энэ бүсгүймийн нүрэ хаугаа номыг бас орчуулж гаргаж байгаа одоо группийн одоо нөгөө нэг анхны ном болох өглөөний гайхамшиг гэдэг номыг уншижсэн. Тэгээд тэр номыг уншаад тэгээд өглөөний гайхамшиг гэдэг Facebook групт нь ороод тэгээд бас ингээд хүмүүсийн сэтгэлийг хараад байхад сүүлд шинээр ном гарсан гэдэг өнгөрсөн жилийн 12 сард тахад. Тэгээд бүсгүймийн нүрэ хаугаа гэдэг номын нэрийг хараад зургийг нь хараад тэгээ бүр ингээд хорхоо өрөөд болтгоо. Ямар сонин нэр. Одоо нөгөө бидээс гайхалсан л та ямар сонин нэртэй ном. Харин тийм шууд харагдсан. Надад нүүр уух нэг яг бүр анхныхаас сэтгэлээр бол нүүр уух юм байна харамстай. Хүн заагчлагаа багтаа ингэж нэгэн бодоод. Тэгээд яг нөгөө нэг хүмүүсээс сэтгэлээ жоох аажмааж мөр хараад уншсан ч юм уу тийм нөгөө нэшлүүдийг харангуйтаа за арай өөр юм шүү байна гэх. Тэгээд Монголоос захиад нэлээ удаан чинь захиж явсаар гадны 12 сард илүү дээ энэ Японд шууд гар ирээд тэгээд унших гэсээр бас нөгөө нэг ястай ном дээр гардаг шиг маргааш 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 гэж боцсоор агаад сая сарын сар гарын өмнө яг уншиж суугаад нэг дор тэр чигт уншиж дуусаад тэгээд амьдралтаа хазаалгасан. Аа за. Сэтгэлийн хувьд бол дараа нь бас яг одоо шууд ярьсан дээр үү? За, сэтгэлийн хувьд бол дараа нь ярьчих тий, дараагийнх дээр нь. За, тэгээ. За, намуна. За, би болохоор энэ хэд одоо хичээл амарсан байгаа хөө. Тэгээ, хичээл амарсан байгаа болохоор бас нэг хийх юм олдохгүй. Тэгээд жоохон гэртээ нэг одоо ингээ хичээл амраа гэртээ удаан суугаад торч явах үед. Тэгээд эргээд бол ингээ ажил мэргэжлээд ингээ нэлээд олон байгууллагын утгаар ингээ яваад ингээ нэг ажил олдохгүй тэгээд гэртээ сууж байгаа. Тэгээд нэг би нам унших гэсэн чи миний унших номнууд дууссан. Тэгээд би өөр хаан найз дээр очиод би зүгээр л очисан. Тэгээд очиж байгаа л энэ ямар юм бол, энэ ямар юм бол гэж асууж байгаа л. Тэгээд сайн найзаасаа авч уншиж ийсэн. Аа. Айгуу тийм нэг сонирхолтой байдлаар ч гэх юм уу, айгуу гинтийн байдлаар гинт уншсан ном. Тэгээд яг одоо яг уншия гэж бодоггүй. Гэхдээ анх нөх хүмүүсийн сэтгэлийг уншаад ямартайч уншинтай гэж бодсон байсан. Аа гэхдээ ерөнхийдөө аавн гэж бодоггүй. Тэгээд тухайн үедээ аваад тэгээд уншаал. Тэгээд уншсныхаа дараа би яагаад одоо уншиж байгаа юм болоо гэж айгуу бодсон. Харамссан. Тийм ба. Та хоёр аа нөгөө номыг уншсан уу? Нөгөөдхийг нь одоо энэ номынхаа дараа бичсэн номыг нь а эхлүүлэл явж ин даарай дуусаагүй юм уу? Та хоёр тэгвэл яг зөв тий. Бүсгүймийн уучлал гойхай байл гэдэг намайг энэ номынхаа дараа нь бичсэн юм билээ шүү дээ. Би бас тэрийг нь мэдгүй гинэ мэдчихсэн хэрнээсээ тэр номыг би төрүүлж авсан учраас тэр номыг төрүүлж уншаад тэгээд дараа нь бүсгүймийн нүрэ хаугагийн дараа нь уншиж байгаа байхгүй. Тэгсэн чинь яг дараал нь буруу уншсан байхгүй. Тэгтээ бол яг энэ номыг төрүүлж уншаад дараа нь бүсгүймийн уучлах байха бойл гэдгийг унших юм бол бас илүү энэ нөгөө уг хүнийх нь амьдралын үүх төх юмнууд нарийн цай мэдчихэд тэр ном руу орох нь бас илүү гоё байх байсан юм байлээ. Тэгээд тэр ном нь бас аюу гоё байсан. Тэгээд тэр номноос үүдээд энэ номыг унших сэтэл төрөөд уншсан байхгүй. Тэгсэн чинь яг би дараалын жоохон буруу сонгосон юм байна да гэж бодогдчихсэн. За тэгээд номны тухай сэтгэлийг нь үнэхээр сонсхойг хүлээж ядлаа. Тэгэд хамгийн гоё сонирхолтой байгаа зүйл нь болохоор бид нар нөгөө насны хувьд өөр өөр байгаа учраас дээрэс нь өөр өөр газар амьдарч байгаа. Тэгэд яг одоо өөр өөр ажил сургууль сурж байгаа, ажил хийж байгаа гэд өөр өөр нөхцөл байдал амьдарч байгаа учраас би чийлэл яг одоо ажилгүй гэртээ хүүхдээ хараа байж байгаа ч юм уу. Энэ гурван өөр эмэгтэй хүний ингээд зүгээс энэ ном чухам яаж энэ хүмүүс хүрсэн юм бол гэдэг бол амар сонирхолтой байна. За тэгэд ном уншаал дуусны дараа хүн чинь сэтгэл төрдөө штэ ингээл. Тэгээ хамгийн анхны нэг сэтгэлгүүд төрдөө шүү дээ. Та хоёрын хувьд ямар сэтгэлгүүд төрсөн бэ?
За миний бодлохоор амар хурц авсан. Тэгэл ингээ уншиж дуусчихсан гутаа би юу нэг яг юу хийж байгаа илээ. Одоо яг би одоо өөрийнхөө хэлсэн амлалтандаа хүрч байгаа илүү. Бид нар бол ингээ бусад хүмүүст ингээ хэлсэн амлалтандаа хүрчээд идэв шүү дээ. Одоо ч хэлбэл хамтдаа тгий, хамтдаа анги, зоршилбол хамтдаа салхинд гараа, эсвэл хамтдаа кино үзгээл. За одоо тгий тгий гэж үзчихдэг. А тиймээ одоо яг хувь хүн талаас өөрсөндөө одоо хувь хүн талаас өөрсөндөө хийж байгаа амлалтандаа хүрч ийн үгүй юу гэдэг нь одоо асуудал байгаа шүү дээ. Одоо тодорхой юм өдөр алхамт нэг асуудал гарч ирж байгаа. Жишээлбэл би одоо өдөр алхах усан уу гэж нэг зорилго тавьчаал одоо тэр усаа ууж чадахгүй тэгээд цалгартуулаад за яах яах вэ тэгээд өлчих чи за маргааш олъё гэж дийдэг ч юм уу тий. Одоо хамгийн гол нь бид нэрт бүр ингэ яг эмгтэй хүн болгон ингэ одоо хамгийн ихдээ өөрсөндөө одоо амлалтандаа заварч явах хэрэгтэй гэдгийг их ойлгож авсан. Яг гоно. Өөрөө өөрсөндөө амар хайн ханддаг. Тэгсэрнээсээ хүнд болохлаараа ингээл амлалтандаа хүрхгээ хичээдэг юмнээсээ хүний төлөө байж таадаг юмнээсээ. Өөрөө өөрийнхөө төлөө үйлслүүдээр айгүй хайн байгаад байдаг шүү дээ нэрээ. Нээ бид нар ингээл аав ээж ч юм уу эсвэл хайртай хүн дээ ч юм уу хайртай найзтай ингээл тодорхой хэмжээний ингээл сэтгэл гаргаал ингээл бүх юмаа ингээл одоо ингэж хиймсэн гэрээ болгоод өчгөө хиймсэн гэж хэлдэг хэрнээ. Өөрснийгоо ингээд хаяад идэм шиг санагддаг. Тэгвэр нь бол өөрийгөө хайрлж ижил бусдыг хайрлах хэрэгтэй л. Яг гоно. За, баярлаа. Мишэх. Оо, би чинь нөө би тэгэл энэ номыг уншиж дуус. Уншчих явцдаа бүр ингээд за энэ яг намайг адуугти миний бас бодож исэн бодлоо нөө энэ яг миний л сонсож исэн үг вэ миний бодож исэн миний эргэнтэй хооронд болсон зүйл юм ч юм уу те амар гэж амар уншигтаад байсан тэгээ бүр сүултээч гайхаад тэрнээч бүр дүжирчсэн байгаа юм байна шүү те за энэ ч те мэднэ нэг бодлоо айгу тийм ойрхон ном одоо ингээд нэг юм гадаад эмхтэй бичсэн тэгээд бас энэ чинь бестселлер ингээд ньюоркийн бестселлер болсон гэдэг чи жаа тэгэхэд нэг юм зүгээр нэг хажууд ингээд нэг ихч ч юм уу найзтай ингээд хөө чи наад нормал сонстоо гэх юм загнуулнгаа нэг юм айгүй хөөрх өхөрдөм ингээд нэг гой гой хэлээд байгаа айгүй гой сонсоо нэг юм зарим номноос ч уншихад айгүй хэцүү байдаг шүү дээ ингээд нэг юм зүгээр за та одоо өөртөө л итэг тэгвэл бүх юм сайхан болно гэх юм тийм их хүн тийм ерөөсөө биш нэг юм айгүй хөөрхөн тайлбарласан тэгээд жишээнүүд нь ч гэсэн амар таалагдаад тэгээд яг уншаад амар том төрсэн нэг юм 2 3 сэтгэл гээд ботхоор бүр дэндүү их байгаад амар тэр стресс бүр ингээд сая подкаст нэрхээс нь бодоод лээс ер нь яг юуг хамгийн их хүрлээ гэж бодонгууд эхлээд нэг ботсон зүйл нь үхээр яг хо насны онцлогоос авсан гэж магадгүй л гэдэг хөө нэг юм ингээл нэг 20 гараал тэгэл ингээл ажил дээр ингээл нэг удаал ингээл яг гот нэг яг юу хамгийн чухал вэ гэдэг дээр айгүй тийм мэрэгэлцдэг юм шиг сэтгэл төрөөд тэгээ нэг нийгэмд орчингууд ялчгүй ингээл ажил дээрээс нь гэр бүл за тэгээ дээрээс нь одоо тийм гадаад амьдрахаар нэг гадаад эндхийн нийгэм соёл ч юм гал нэг нэг цалгардах зүйл амирх болчдөг тэгээ тэр дотоорлаа нэг нэг яг яг юу нь хамгийн чухал юм чи яг өөрөө нэгдүгээрт чухал уу нэгдүгээрт чи өөрийгөө л хайрлах хэрэгтэй өөрөө чухал штэ гэдэг зүйлийг амар сойлголсон санагдсан. Яггүй л ингээд мартчихдаг ямар нэгэн байдлаар хоёрын төрөө ярьдаг шиг за тэр хүнд ингээд тасалчих юм эсвэл тэр хүнтэй ингээд нэг уулзах гэж эсвэл энэ ажлыг амжуулчихвал яг миний ажил дээр яг ингээд нөлөөлөх гээд байна гэх нэг юм өөрийгөө ингээд тэгээд дараа өөрөө хоёр тавьчихдаг айгүйх анзаарчихсан. Тэгээд өөрийгөө нэг тавих хэрэгтэй байдгийг амар ойлгосон. Тэгээд өөр бас юм дээр гэхээр яг түрүүн сайн ээж байх ёстой, сайн ээж биш нүгэд нэг өөртөө готордог нэг хэсэг байгаад байна гэх юм. Тэгэхээр энэ уншиж байхдаа яг хуу ингээд сайн ээж гэж бодож байгаа хэрнээ за би нэрээ сайн одоо өөрийнхөө мэдрэлтээрээ суулгалгууд за би сайн багш уугүй юу гэнгүүт за за би ч сайн багш өштэй юуных нь сайн байх Япон хүмүүс ингээл гүрийгээд ажиллаж байгаа чинь би ч нэг гадны хүн ирчээл Япон хүмүүс заа нэг бас юу гэдэг л нэг хэсэг боддог байхгүй тэгэнгүүт яг тэрийг бодонгүй үгүй ер нь яагаад чадаад байна штэй Япон багш нараас нь илүү заагаал ингээл болгож байгаа чинь бас би ч сайн багш гэдэг одоо үгийг өөртөө ашиглаж болох юм биш үү ч юм уу те Ари нэг бүхэн ихтэлтэй болдог юм. Аа, яг тийм. Нэрээ ерөнхийдөө кэрс гэж үрэм бодсон. Тийм шүү дээ, яг. Тэгэхэд нэг тийм их юм сасвар нэг амар сэтгэлийг
сэтгэлийг сэтгэлтэй амир зориулсан юм ч юм шиг ном хийхээс өөр ингээд юм шиг амир санагдсан. Тэгээд ер нь нүрээ амир угасаа угасаа ер нь маш угаа харгыг ер нь ойлгосон нойлтой хүнчлээ. Ер нь бүх одоо энэ олон жил явах цаан сонссон худал өгч юм уу эсвэл эргэн тойрныхаа нөгөө нэг Япон бас соёл, Монгол соёлын ялгаа ч юм уу гэж янз янз юм бодохоор эндээсээ яг зүвийн юм зөв хандлагаар ингээд юм аа тонгож өөртөө үлдээж тэгээд тэр дотроо өөрийгөө нэгт тавинга амьдрах ямар чухал юм ямар их үр одоо өгөөчтэй гэдгийг амар сайн. Яг тэгэл нөгөө өөр одоо гадны зарим нэг орчуулгын ингээд номнууд бэ уншихлаар ингээд нэг тийм нэг сонио ингээд чихний хажуугаар ингээд өөрт наалдахгүй нэг хүйтэн хөндөй чим шиг эсвэл нөгөө нэг магадгүй тэр хүн нь тэр хүний амьдарч байгаа орчин, соёл, нийгэм энэ төр нөө Монголынхос шал өөр ч юм уу эсвэл бидний амьдарч үзээгүй зарим нэг орны одоо номнууд нэх амьдрал дээр байж боломгүй зарим ингээд жишээмшээ ингээд бичсэн байхад нэг л тийм наалдаж өгдөг үү те итгэмээргүй ч юм шиг тий. Тэгтэл энэ хөөхөн болохоор бас л ялгаагүй өөр соёлтой, өөр орнд амьдарч байгаа хэрнээсээ Монгол хүн уншихад биднэрт ингээд наалдаж ойрхон байж чадчих байгаа надад аюултайс нэгсэн. Хэр баргийн өөр орны номнууд, өөр орны одоо юм зөвлөгөө өгсөн юм номнууд зарим жоохон ингээд амьдралаас жоохон ингээд нэг тэнгэрийн юм шиг амьдралын юмнууд бичсэн мэдэн штэ. Тэгэл за энэ ч тийг гэж дотроо бодмоор. Тэгтэл яг энэ номны хувьд болохоор зохиолч нь үнэхээр яг ингээд хажууд амар татны хүнтэй ярилцсан юм шиг бараг л сэтгэл зүйн зөвлөгөө ингээд аваа сууж байгаа юм шиг заримдаа нэг тийм мэдрэмж төрсэн. Тэгэд энэ нөхөх өөрөө хэлсэн мэсэн ш нөгөө өөрийнх нь хамгийн хүнд хэцүү үед нь өөрт нь хамгийн сайн юм болсон тос болсон зүйл нь гэхэлэр нөгөө багтнаас тохиолдсон тэр хүнд хэцүү зүйлсээс гарсан шахыг нь сэтгэл зүйчийн одоо тусламж авсан нь хамгийн зөв шийдвэр байсан гэсэн юм. Тэр нөгөө манай Монголд ч юм болохоор сэтгэл зүйчээс зөвлөгөө авах Америк шиг тийм түгээмэл одоо амар энгийн асуудал бол биш шүү дээ тий. Одоо сүүлийн үед л дэлгэн болж байгаа болохоор. Тэгэхээр бид хэдэд нөгөө сэтгэл зүйчтэй байн гуулзаж өөрийгөө ингэж тайвшруулах, өөрийгөө олж авах ингээл энэ бүх зүйлийг авах юм боломж нэг бага байдаг учраас зайшгүй ном унш одоогийн нөхцөл шүү дээ. Ном уншихаас өөр одоо сонголтгүй байгаа шүү дээ тий. Одоо магадгүй ингээл бүх юм хөгжөөл ингээл баг баруу эргээл нэг сэтгэл зүйчтэй уулздаг зөв эргээ хэд алхаал тийм боломж нэгдээд энэ гой болчих юм бол ирээдүйд бол боломжтой л байх. Гэхдээ одоогийн нөхцөлд бол ном үнэхээр унших зайлшгүй шаардлагатай. Тэгээд ийм үед ийм гоё яг биднэрт тохирсон аль ч орны ямар ч хүн уншихад боломжтой ийм гой ном байсан бол амар олзуурхажтай санагдсан миний. За тэгээд та хоёрын хувьд за яг тос бүртээ гурлангийн хувьд бол шал өөр өөр бүлгүүд хамгийн их таалагдсан баг тий мэдээж бидгээр чи гур өөр хүн юм чаа. Тэгэхээр та хоёрын хувьд яг аль аль бүлэг нь хамгийн их сэтгэлд нь одоо өө ист яг л энэ нь одоо чухал байна гэж үлгэж авсан бүлэг нь за намнаа яриад явсан. За би за миний хувьд болохоор энэ хамгийн ихний бүлэг дээр нь гарсан баха. За тэгээд энэ хамгийн ихний бүлэг дээр нь болохоор ер нь бид нар бол одоо ингээд бүлэг хоорсоосаа л нэг муу занцаа шүү дээ. Нэг хүн болсон л одоо байдаг нэг сул тал гэж би бодоод байгаа байхгүй юу? Тэгээл одоо энээсээ болоод одоо ингээд нэг ачаа нэг л улам нэмтэл хийх юм нь улам нэмтэл тэгэл тэрнээс ингээд стресстэйл ингээд бүр ингээд одоо тэ стрессэнгүүд энгийн төрнийхөө хүн амт нөгөө бухимдлаа гаргаал одоо тэрийгээ даван туулч чадахгүй аа тэгээд хамгийн гол нь энэ чэнэс болохоор бид нэг одоо нэг зүйлийг авсан бол одоо тэрийгээ заавал одоо эцсийн үрдүнд нь хүрэх нь айгүй чухал юм аа хэрэв одоо ингэ эцсийн үрдүнд нь одоо хүрч чадахгүй бол бид нар одоо ингэ тийм байл одоо их төрхий том юм ингэ авчдээ юм одоо би нэг заавал хийнгээд их төрхий том юм чинь болохоор одоо их төрхий том юмч болохоо бид нар арай томдоод байх шиг харагдаж байгаа. Өөрснийхөө хэр юм гэнэс бүр давсан. Одоо ингээ өөрснийхөө одоо болоход бид нар болохоор уулын өөрснийхээ хурц гарах боломжтой хүмүүс л дээ. Аа гэхч одоо тухайн өдөртөө одоо их төрхийг ачаал өгөхгүй. Одоо өөрсөндөө яг одоо ингээ энийг хийх юм зүйлийг бас хийхгүй байх гэж бодож байна. Аа тэгэхээр ингээд оюутан болоод ингээд хичээл нөм гээл одоо ялангуяа ингээд Японы хэлнэр ханд манд гээл үзэж байгаа шүү дээ.
Тэгэхэд бол Мишель Фэнд бол мэдж байгаа. А тэгэл хаан цаманзаа цэвэрлэхэд энэ гээл, тэгэл гэр орны ажил гээл. Тэгэл ингээл айгүй бол амжуулах ажлууд ингээ байдаг. Дээд бүрийнхээ ингээ одоо ингээл өглөө ингээ шүтээ угаачих та боддог аахгүй. За би өглөө яг ийм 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 хийнэ хийнэ гэж боддیں۔ Тэгээ сургууль руу гоё. Тэгэл орчвол юмнуудаа хийдیں۔ Тэгэл орой орчвол би өнөөдөр юу хийлээ гэж бодохоор ингээ хийс юм байхгүй юм шиг санагдаад. Аа. Яг анаа би хөвчихгүй байгаа юм шиг үстэй. Хүүхдүүд яаж ингэ юмнуудаа амжуулаад яана гэж бодоол ингээл айгүй хэцүүдэг аа. А тэгээд би ингэ бацаахгүй би яагаад ингэ миний юмнууд амжихгүй байна гэсэн чинь би өөртөө хитрхийг ингэ ачаалл өгөөд байгаа байхгүй. Ингээд эдрийг заавал хийх хэрэгтэй, бүгдийг заавал хийх хэрэгтэй гэд ингээд одоо би чи хүн штэ бас унтаж амарна. Энэ минийга бодохгүй гэнгээ баахан хийх юм ингээд одоо ингээд хийх юм болоод. А би ингэ хитрхтэй хүрч чадаагүй. Ийм юм болоо. Тийм болохоор бид нар одоо ингээд өглөө асаа хийж чадах чадах ажлуудаа төлөвлөвөл одоо тэтгэрнийхээ үр дүн хүртэл явбал илүү амар юм шиг санагдсан. А тэгвэл заавал маргааш гээд хоорчдуулаад өөрийгөө стрессүүлээд байх шаардлага байхгүй хаа. Тийм тэгээд ерөнхийдөө нэг юм байна да. За баярлаа. Мишээх хэвд? Миний хувьд яг би муу зохиолч. Тэгээ надад баатар хэрэгтэй гэсэн бүлэг хамгийн их таалагдсан гэх юм бол. Мэдээж бас сайн ээж бас амар таалагдсан л та. Гэтэл нэг хоёрыг сонгох нь хоёрыг сонгоно. Тэгээд яагаад тэгэхэр зөв муу зохиолч хэвд бол яг утаг санаа гэсэн бусад бүлгүүдтэйг амар төстэй гэхүүд яг танаа дал санаа гэхээр нэг юм хүмүүс ингээд олны үгээр төрөний би бас нэг хэлсэн шиг хүмүүсийн хэлж байгаа үгийг хитрхи бид нар эмгтэй хүн ингээд шууд хүлээгээд авчдаг болчдаг ч юм уу мэдээж энэ зүг үүтэй. Жишээлбэл эсвэл ойтон байхдаа арай нэг тийм байгаа юм санагддаг байхгүй юу? Ажилтнаар ингэ гарч нэг эмзэг болчихсон ч юм болов уу гэж бас бодогцоор эсвэл гадаад байгаа тийм байгаа гэдэг юм уу ингээд за нэрэж одоо чиний энэ хийж байгаа юм чинь нэг сайн биш байна гэх нэг ганцхан зүгээр л сэтгэлээ хэлэнгүү тэр нэрэ бас тийм биш юм болов уу гэж боддог ч юм уу? Аа нөгөө тэрийг сэтгэл готрлоо ингээд өөрийгөө ингээд аваа явчихдаг ч юм шиг санагдсан. Тэнгүүд ер нь яг муу миний зүгээр ингээд миний сан зүгэл ботсон зүйл нь хэрэг муу зохиолч байсан ч юу яа гэж ари боцаахгүй юм шиг болчихсан. Яагаад ер нь бид ингээд заавал бүх хүмүүс таалагдах гэж тий тэр бүх хүмүүс яах гэж тэгээ тэр хүмүүсийн бүгднийх нь үгийг сонсох гэж байхсаа гэж а зүгээр тэрнийхээ оронд одоо ричлий хэлдэг шиг а яг авахыг аваад хаяхыг хаяал тий а зарим хүмүүс яддаг хүртэлгээс муулаа явжлаа гэх тий хэрэгтэй үнд нь үнэхээр хэрэгтэй болохоос явжлаа амч нь өөрөө хийж байгаа зүйлүүдийг ч гэсэн энэ бол ядаж 3 үнийн нэгэнд нь хэрэгтэй ч юм тий 5 үнийн нэгэн ч гэсэн хэрэгтэй юм чинь тэрндээ л амар нэг урам авч өөртөө итгэлтэйгээр л явах хэрэгтэй болов гэж амар ойлгосон. Тэгээд на баатар хэрэгтэйгээ хувьд бол яг сүүлийн төгсгөлийн хэсэг байсан болохоор яг л үнэхээр хөөе босааш нүрэ угаагач гэдэг бүр нэг юм оргил хэсэсийг санагдсан л да. Энэ заавал нэг ингээд хин нэгэнд чи супер хүний шүтээд амьдрах хэвээр биш. Магадгүй миний номыг уншаад ваа ямар мундаг юм ярич гэж ботхоос илүү бүх амьдралыг чи өөрөө болгоно штэ гэдэг гэх нэг юм сүүлийн өгүүлбэрүүд надад бүр амар таалагдсан. Чи юу амьдралынхаа гол баатар нь чи өөрөө. Гэхдээ чи яг одоо зүгээр л хадад хин нэгэнд туслах хэрэгтэй байна. Хин нэг юм миний яриг сонсох хэрэгтэй байна. Баатар хэрэгтэй гэж бодож байгаа өмөртлөө чи л өөрөө тэрийгэ зохицуулах ёстой штэ гэд нэг тийм агуулга нь бүр үнэхээр нэрээ таалагдсан. Өмнөх бүх хотлог өнөөдөг нийлүүлж байгаа л зүгээр л чи энэ бүхний гаргалгаа гаргаж чадна чи л чадна штэ гэдэг бүр нэг. Тэгээд бас л нөр огсон даа. За тэгээд энэ яг номыг уншсанаас хойш одоо нөгөө хүн чинь нэг мэдээж уншсан зүйлээсээ артал нэг гоё үр өгөөж нь амьдралд ингэ бие болоо явдаг штэ нэг өөрчлөлтөд ороал те дотор үзэл бодол те одоо өөрөө өөртөө хандах хандлага бүх юм дээр ингээл энэ номноос үүдсэний гой гой юм өөрчлөлтүүд гарч байгаа шүү. Та хоёрын хувьд яг энэ номыг уншсанаас хойш одоо ингээд өөрчлөлт гараад байгаа бусадтай гой хуваалцмаар санагдаад байгаа дотроос гой гялалзаад гал асаад байгаа юм нь юу вэ? Яг номоо уншиж дуусахнаас хойш яг хоёр том өөрчлөлт хийсэн гэх үү? Гурав ч юм уу. Тэгээ гэхнийх нь болохоор яг сэтгүүлч мэрэгчлээ болохоор нөгөө нэг сэтгүүлч мэрэгчлээ ч гэсэн одоо нөгөө багшингуут ямар ч нөгөө моглоод бичих тийм боломжийг өөртөө гаргаагүй байсан. Тэгээ бичлээ юм уу нээсэн хаяа хаяа бичдэг одоо блого тэгээ пэйж ингээ буцаж хөтлөж эхэлсэн. Тэгээ нөгөө нэг түрний яг би муу зохиолч гэдэг шиг
би нэг уурсан ана талаар бичингүүд за намаа хин унших вэ гэж бодож эхэлдэг байсан ч юм уу. За нөгөө нөгөө монгол хэлтэй одоо нөгөө нэг хүмүүсийн хэлээр ээ чааваста гэдэг бас зарчул яана гэж амар айцтай ч юм уу. Тэдний хувьд ингээ ерөөсөө мартаад өстөхөө гэж бодоод юмнууд амар бичиж эхэлсэн. Энэ амар том мөхчлэлд орж байгаа. Тэгээд өөр бас яг хуу ингээд нөгөө маргааш маргааш шима хийе гэдэг яг бас өндөр төсөн гарах шиг хойшлуулт ийм бас ер нь юу гэхээр аа нөгөө bullet journal гэдэг ингээд дэвтэр ингээд хөтөлдөг юм байдаг шүү дээ. Нэг юм өөрөө ингээд хүснэрээ дэвтрийг анзаж хөтөлдөг. Хийж үзэхэн сан гэж амар олон жил боцсахгүй юу. Тийм хүмүүсийн Instagram ч юм уу Facebook-ийн дагаал гэдэг. Тэгтэл ягаад чи нөгөө за би зурч чадахгүй гэдэг амар их гардаг. Эсвэл миний зургийг хүн харахаар шоолн би ерөөсөө нэг юм чадахгүй ахаа гэдэг нэг юм зориг өрдөг байсан. Та ингээ гоё зур чаддаг юм чи муухай л харагдахаас ш яах яах ингээ. Тэгтээ тэрэндээ амар зориглоо дэвтрээ аваад хийгээд эхэлсэн. Одоо 47 дахь удаад явж байгаа. Тий. Тэгэл ер нь яг энэ хоёр амар том өөрчлөлт орсон. Тэгэд гуравт нь юм зүгээр төрөний хэлдэг шиг өөртөө зүгээр л өөргөө нэгт тарихыг хамгийн их одоо бүр тэндүү ихэр бодож байгаа. Ямар нэгэн болохоор. Тэгээ би өөрийгөө хайрлах хэрэгтэй, өөртөө итгэх хэрэгтэй. Тэгээд одоо өрөөлийгөө бодё ч юм уус л ажиллаа бодё ч юм гэдэг юм л аягүйх юм. Бүр шулуулж орсон. Энэ гурав бүр энэ сар хар гарах хугацаанд амар том нөлөөл өөрчлөлт авсан баха. Аа. За баярлаа. Нэрэл ядгсэн тий. За намна. За би болохоор яг сая бодж ил л та. Аа за тэгээд би болохоор өөрөө жоохон хоолны тал дээр асуудалтай юм баггүй юу? Ер нь амар хийдтэй. Тэгээд ингээд ер нь эдмээр санагдаа. За тэрнээс болоод ингээд миний биед одоо ингээд одоо янз бүрийн өөрчлөлт орж байгаа гэдэг мэддэг ч гэсэн ингээд тэмгэл идэл идэх гэсэн баггүй юу? Тэгээд я одооноос яг заах оюутан болж орж ирээд заах оюутан болчоод ингээд хоол моол ингээ хамаагүй зохицуулж чадахгүй ингээд шүн мүн ч гэсэн хамаагүй идээд тэгээ би оюутан болж орж ирээд хавар гэхэд бараг 10 кг жин юмсан уу нэмсэн байсан аа тэгээд ингээд хүмүүс ингээд хүүхдүүд ингээд ав харж байгаа хүү ээ чи ягаад энэ ягаад ингээд харгалаад байна юм аа ч юм уу тий тэмгүр чи ингээд эмхтэй үнд чинь бас айгүй ингээ хэцүү шүү дээ. Ингээл одоо би яагаад байгаа юм болоо би ингээ яг юунаас л байгаа юм болоо гээл гайхаад. Тэгээд ингээд ихний алхам бол би бол ингээ хоолтонд анхаарах хэрэгтэй байна. Одоо ингээ идчихэж байгаа энэ юм ингээ хоолнуудаа болох хэрэгтэй байна. Ингээ бодож байгаа хөө. Аа тэгээс би одоо ингээ өөрөө хаад иддэг одоо жишээлбэл хурц тиймэрхүү хоолнуудыг ингээ идэхээ болоо. Тэгээ одоохоос ингээд яг одоогоос жиг жилийн өмнө одоо байгаа жил хоёр буцаа би яг одоо хэвэндэ орцсон. Оо за ямар гоё юм за. Баяр үргээ. Баяр үргээ. Хүмүүс тийм ам асуугаад байгаа байхгүй ч яаж таа. Одоо чи бүр ам асуугаад байгаа юм шиг буцаа чи нэмээч тэгээд байгаа. Би нэр бодоодч би яагаад турш бай. Би ингээд фитнест яваагүй юм тийм юм дээс яваагүй байхгүй. Тэгсэн нэ би ингээд ата сургуульд дэж хэвчихсэн би хилдэг ахгүй найзуудаа та нар одоо ийм юм хүнд ингээ хурцхоол идэж болохгүй наа чи биеинд аяг юм уу гээд эсвэл одоо бид одоо хитрхийг одоо хийжүүлсэн ундаа удаа шүү дээ тэр хийжүүлсэн ундаа надад одоо бүр мэдээлэх хэрэгтэй энэ жил өөрийгөө хайрлаж байгаа хамгийн ихний алхамгүй бидний тэгээд одоо ингээл бодоод ахаар хүмүүс гайхаад байхгүй чи яаж турсан юм бэ би мэдтгүү яагаад турснаа би нэр яагаад турсан юм бол өвчин тусчаагүй байгаа гэж босож бодоо сэнгэн бол Тэгээ ингээд бодоход миний хамгийн гол нь одоо хамгийн гол өөрчлөлт гэх юм бол одоо хооллолтой байгаа хгүй хүн өөрийгөө ингээд гоё одоо ингээд байлханд уссан авах хэрэгтэй одоо ингээд тийм хурц бүтээгдэхүүн хоол хийх үүрэгэд бол хориглох хэрэгтэй юм шиг санагдсан. За тийм хоёр дахь өөрчлөлт гэх юм бол би ч одоо ингээд өглөөс хойш энэ жил ч одоо сарт 3 ном уншна гэлийн зорилго тавьчихсан юм. Он гараал шинэ он гарч имарч ингээд би таны бас нөгөө нэг хасын жорч юм аа ийм идеологи бүгдийг үздэг аахгүй тиймгүүд ингээл та ингээд өөрийнхөө тэмдэглэлийн төчрийг гаргаж ирээл ингээ би тэмдэглэл сурталт дуртай мартай гэж ингээл үздэг шүү дээ. Одоо яг зүгээр чи ингээл үсрэмтэй би ч гэсэн ингээл аягүй гоё тэмдэглэл хөтлөлтөг олон молон гэж би ч гэсэн ингээл аягүй гоё ингээд ийм байна мэн гэж боддог аахгүй. Дээл ингээл өөртөө маа муурч ихлүүлээл дээл ин хичээл мичээл хийл нөгөө нэг шалтгаан мундахгүй. Дээл ингээл яваад байгаа байхгүй. Дээл би бол нас өөрөө ном унших сонирхолтой байдаг. Тэгсээр нэ ингээл хичээлдээ дарагдаад чаа юм уу? Эсвэл өөрөө цаг зааваа зохицуулж чадахгүй ингээд явсараагаад. Дээ бисээ ингээд хичээл амарчаа бодож байгаа байхгүй.
Тэгээ хичээл амарчингуудаа одоо би өөр нь одоо ингээд тийг л ингэж явж байгаа. Хичээл орчих юм чам. Тэгээл ингээд ажил болтохгүй байгаа юм чам. Сайхан ном уншиж гэж одоо. Тэд нар номоо ганцаараа унших зүгээр Facebook дээр номын тэмдэглэл оруулах гэж одоо. А хичнээн олон хүмүүс надад хамаагүй хамгийн гол нь сүлт нь надад үлдэх зүйл. А тийм болохоор ерөөхдөө бол ингээд одоо тэр номын тэмдэглэлүүдэд ингээд иргэд оруулж байгаа. Тэгээд аяанда болоход өөр юм гисэн хувийн пэйж мэддэй болно гэсэн төлөвлөгөөтэй хаа. Блог хөтэлдэг. За, өстэй гоё үрсэлсэн. Яг нэг тийм өөртөө итгэхгүй ч байгаа юм уу? Эсвэл бас нэг тиймэрхүү хандлага ажиглагдаад байгаа юм яана би чад тол уу? Одоо намх хүмүүсээ чигээ одоо миний одоо хүссэн юмжид хүрч чадахгүй бол яах вэ гэж жоохон айдастай. Гэтэл ерөнхийдөө бол ингээд баг багаар өөрчлөгдөв. Одоо ингээд За, эсвэл гоё үр дүнгээ эсвэл гоё өгсөн байж тээ, тий. Эсвэл гоё өөрчлөлтүүд гарч байгаа минь. Эсвэл гоё минь баярлаа. Энэ гоё юмгаа хуваалцж хагаад хамгийн гол нь хуваалцж байна гэдэг ч юм бас дахиад өөрөө өөртөө уншсан зүйлсээ бат суулгаа дээрээс нь бусад хүмүүстэй хуваалцсна гэдэг чинь аюу гоё шүү, тий. Сонсож байгаа хүмүүс ч гэсэн дахиад бас энэ тэр хүмүүст бас энэ номыг уншаад өөрөө өөрсөндөө энэ гоё зүйлийг бас олж авах, өөртөндөө өөрчлөлт хийх тэр гоё зүйлийг түгэж байгаа. За, миний хувьд болохоор би нэг өөр хувьс ярьчих уу? Миний Асуугаас би бас ярьмаар санагдчихлаа гэдэг. Би чинь болохоор нөгөө энэ номыг уншихтаа яг нөгөө төрснийхаа дараа уншсан. Тэгээ нөгөө төрсний дараа хүмүүс чинь нөгөө нэг Германы өөрчлөлт сэтгэл готрал одоо тийм юм ийм юм гэл нэг янз юм яригадаад идэв штэ. Тэгээ за одоо та хоёр минь ирээдүйд та хоёр минь хоёлаа юу найз залуутай гэр бүлтэй билүү мишэх? Гэр бүлтэй. Аа за хүүхдтэй гэр мишэх? Окей. Аа за за. За тэгээ та хоёр маань ирээдүйд бас удахгүй ээж болно штэ мэдээж. Тэгэхээр одоо бас аа тэр үед дэлгөнөө тгээ ярьж ирсэн гэж санах байлгүй. Яг ингээд үнхээр нөгөө нэг өөрөөгээ заа би барыг тийм сэтгэл хөдлөл нэвтрэл тиймд нүртэхгүй ах уу барыг зүгээр ах энэ гэлээ 50 байсан ч гэсэн 50 орчинд амьдарч байгаа ч гэсэн яг нөгөө нэг гарманы өөрчлөлт явагдаж байгаа учраас өөр ирэхгүй жижиг сайжиг юмд одоо ингээд стресстэй л бохимдал юм юмруулах хошууд өрчгэл хаа гэсэн өөрт хамаагүй асуудал хүний проблем руу өөртл ингээд санаа зовж хажуунаас нь дайрж орж ирэл барыг ингээд айгүй тийм санаа зам тоолчдгийм юм байна өөрийн мэдлэгөө. Тэг би бүр гайхаад хүү би одоо баг ийм юу хэлээ яагаад юм болчоо гэд. Яг нэг ийм тийм сонин юм болцсон яг энэ үед энэ номыг уншиж таарсан. Тэг би нөө бүсгэн минь нүрэө байгаа гэхэлэр гачгийг уншихтаа шууд ингэж утхгүй. За за одоо баг нөө бүсгэн минь нүрэө байгаа гэхэлэр л одоо халтаагаад гэртээ сууж байгаа хинэг нэг л одоо нүрэ амаа угаагаад будаад янзлаад гоё уцаа өмсөд гоё болооч ээл гэсэн утгатай ном юм байна гэж ойлгоцсон. Тэгээд за энэ ч яг л надад хэрэгтэй ном байна да. Одоо гэртээ хөөх төрүүлсэн тий одоо ингээл мариалцсан царай тасалдал өссөн сэксэц яг надад зориулсан ном байна эдгээр бодоод ихэлсэн байхгүй юу? Амхандаа мэдлэг царай орох гэж энэ номыг уншиж байгаа шүү дээ. Тэгээд номоо уншаад хэлсэн чинь тийм сэдв юм нэх гарсангүй. За тэгсэн чинь би нөгөө нэг ухраа олохгүй ингээл өөрө бохимдал ингэж мэгээд гэсэн яг тэр зүйлүүд дээр мань айгүй их тос олохоор зүйлүүд бичгдсэн мэс ялангуяа энэ нөгөө нэг Рэйчел Холлис өөрөө нөгөө гэрте хоёр хүүхдээ дарааллуулж нөгөө төрүүлжэл гэрте хүүхдүүдээ хараа сууж байхдаа яаж ингээл том өрөө заваараа суудсан үтсэн тий тэр мэт талаараа бичсэн. Тэгэл ингээд гэрте ийм хэцүү хүнд хэцүү ингээд сууж байхдаа заавал нөгөө нэг ингээл хажуугаар нь давхар ингээл өөрийгөө стресстүүлээл нөгөө ачаалал нэмээл хоёрын хоёр хүүхд төсгөөд хүмүүжүүлээд өөрөө завгүй ээж дээрээс нь өөрөө гой байх санаа зовх гэр орноо айтаган байх гал ч юм уу те ингээл эмэгтэй хүн чинь олон ямиг амжуулах гал тэр нэгэ чадахгүй бохомдоод идэв чинь яг бүр намайг бичсэн юм шиг би бас яг тэгээд байсан байхгүй ингээд санаандаа болохоор бүгдийг амжуулахыг хичээгээд за одоо ингээд би айтаган царайцдаг гэртээ байх хста хүүхдээ ингээд харж байгаа ч гэсэн би эсвэл хажуугаар нь хоолунда хийгээд совцнороо аваад бүх юмыг амжуулах хста Яг тэгэл би эмгтэй хүн. Тэгээд заастаа би эсвэл царай алдаж болохгүй юм шүү. За би хажуугаар нь эсвэл ажиллаа юмаа хийх хэвээр. Хажуугаар нь би ингээх хэвээр хийх хэвээр гэхэл өөртөө амар их ачаал ингээл хоримтлуулаад хийн ч намайг тэгээд заваогоогүй хахад өөрөө өөрийнхөө ингээл заваагаал баахан эсвэл нэг уян наванагийн элдгээр өөртөө баах ингээл хийх нэг лист гаргацсан. Тэгээ тэрнийгээ хийж чадаагүй да ингээ бохимдаад бүр хэрнээ бүр амар стресстэй зүв зүгээр яжсан ал ойлч мөлөөд. Тэгээ талцсан юм шиг юм болоод тэгээд
Тэгээд яг энэ номыг уншсныхаа дараа өөрийгөө ингээд үе би чи өөрийгөө ингээд зовоох биш харин эсрэгээр өөрийгөө хайрлах хэрэгтэй юм байна. Яг энэ цаг мөчтөд нин ялангуяа бүр хайрлах хэрэгтэй юм байна. Юу ингэж өөрийгөө ингээд баахан завланд дарах биш. Өөрийгөө хүн амар сайн ихлэд ойлгох нөхцөл байдлыг ойлгох хэрэгтэй юм байна. Ингээд өөрийгөө хайрлах хэрэгтэй байна гэдэг зүйлийг аюу сайн ойлгосон. Тэгээд энэ ном дээр бичсэн зүйлүүд нь яг л ингээд надад хэлээд байгаа юм шиг заадлгоноо ч одоо тий. Яах вэ гэр чинь насаагаал байж л энэ үз хамгийн чухал юм чинь тэмчтэй эмчтэй гэдэг ингээл яг өөрөөртөө ярьж байгаа юм шиг хажуунаас нэг найз маань ингээл ээ дэлгүнөө чи наатах зүгээр хайчгаа болчгоо наатах тавтис наа зав гэж байгаа юм шиг л тэгэл ингээл аймга сэтгэл хөнгөрөөл аюу гайлсан тэгэл яг ингээд номныхаа донд хэсэгт ороо явж захта бүр өөр ирэхгүй энэ номны талаар хүмүүстэй ярилцах хэрэгтэй юм байна. За би яах вэ ингээл хүүхд төрүүлсний дараах юм хямралтын өртөөд ингэж байгаа юм байна. Гэтэл өөр нөө энгийн нөхцөлд хүмүүст одоо хүүхд мөхтгөөгээр одоо энгийн амьдралдаа хүн чинь завлан дундаа нэг шантрах үед зөндөө байдаг штэ. Ааха. Бүүр нэг ингээ бууж хүмүүс нэг даал. За ерөөс би чадахгүй байна. Бүлий хийх юм эсвэл за би энэ хичээлийг ерөөсө дуусгах чадахгүй юм байна ч гэдэм үү. Эсвэл за энэ ажлын ардтаа гарч чадахгүй юм байна гэл нэг хүмүүс нэг шантрах үед гардаг штэ тий. Эсвэл нэг бүүр нэг олон хүмүүст дургууг нь хөрөгчихсэн ч юм уу тийм. Бүр яхаа мэдгээ байцсан гэдэг уюудыг хүн болгонд ийм хөө тохиолддог. Тэгэхээр яг ийм уюудад ялангуяа ийм зөвлөд эмгхтэй хүмүүст ил тохиолддог штэ угаасаа тийм. Тэгэхээр тэр нөгөө нэг эмгхтэйчүүдэд ийм босголт хэрэгтэй байгаа. Дээш нь татаж гаргаж ирэх шаардлагатай байгаа ийм үед энэ номыг яг сонгож унших хэрэгтэй байна гэж би бас бодгцэн. Тийм болов зүгээр нэг гач нэг гачна чи яах вэ гэдэг ямар ч юм зүгээр л нэг та бос та чадна гэл нэг хідэн нэг уулаг болсон хөхтэй тийм ном биш нэг одоо уулаг болсон тийм ном зөндөө өгдөг штэ ингээл нэг одоо би ингээ копидсэн юм шиг те чи бол бүхнийг чадна чи чадна гэл нэг хідэг хөхтэй тэгтэл энэ ном болохоор ингээ айгүй гоё энгийн байдлаар босгоод ирж байгаа байхгүй юу тэгэхээр яг энэ номыг эмхтэйчүүдэд хэцүү байгаа бол энэ номыг сонгоод уншаарай тэгээд заавал бүгдийг ингээл нэг нэгэнгөө уншиж дуусгахыг хичээх биш өөрт хэрэгтэй бүлгээсээ эхлээд уншчих. Та яг өөрт нь чухал байгаа тий тэр таалагдж байгаа хэсгээсээ төрүүлж уншаад магадгүй танд энэ ном таалагдах юм бол эхнээс нь дуустал уншин ч болно шүү дээ тий. Заавал ингээл эхнээс нь дуустал бүгдийг ойлгож дуусгах хэрэгтэй биш. Тэр дундаас бас өөрт хэрэгтэйгээ олоод авах нь л хамгийн чухал юм чинь. Нэг бас шаагаад үзээрэй гэж хүссэн. Тэгээд нөгөө Instagram дээр юу нэр Facebook дээр ч гэсэн хүмүүс дээр мессеж ирэхтэй мессеж явуулахдаа би ингээд ном унших сонирхолгүй байсан. Тэгэд нэг ингээд яаж ном унших дуртай болох вэ гэх зэн тийм асуултууд хүмүүсээс их ирдэг байхгүй. Тэг би энэ асуултыг та хоёроос ч бас асуумаар байна. Тэгэд миний хувьд бол энэ асуултны хариулт нь зүгээр л ямар ч хамаагүй өөрийнхөө л сонирхлын хин нэгний уншиж байгаагаас нь илүү яг та өөрөө юу танд яг юу чухал хэрэгтэй байгаа ба гэдэг дээрээ үндэслээд нэг номыг барьж аваад тэр номыг бүр эхнээс нь дуустал унших гэж гүрээж одоо ингэж өөрийгөө заваалгүйгээр яг хэрэгтэй гэсэн бүлгийг ин ч юм уу те нэг уншаад хэрвээ тэр танд таалагдчихвэл тэ, окей та тэр номыг дуустал уншиж нэг үзээд ингээд та урам аваад өргөжлүүлээ дараагийн номыг унших юм сэтэлтэй ба тэрнээс шууд тэр романыг уншсан гинэ би энэ романыг л унших юм бол ном унших дуртай болно ч гэдэг юм үү тэг юм шууд номноос салах нь айгүй л бол тий Тэгээд би бол яг ингэж л хэлмээр нь та хоёрын хувьд одоо ном уншихыг хүсэж байгаа нэг ялангуяа энэ бүсгүй минь нөөрэ байгаа гэдэг номыг яг ямар хүмүүс санал болгомоор байна тий За ерөөд бол хүмүүс нөгөө нэг сайн зохиогчтой эсвэл одоо тэр 7 оныгийнхаа одоо хамгийн сайн зохиож байгаа номыг л одоо ингэж уншихыг ингээ боддош хүн бол уншаад байгаа болох би юунаас нь татагдсан юм бэ гэж за тийм хамгийн гол нь хүн болгоны хүлээж авах одоо тэр оюун ухаан чинь өөр шүү дээ тэгэл ингээ унш ойлгохгүй тэнгууд ингээл за би өрөөсөө ном унш чадахгүй юм бэ чи амар зал гэд өөрийнхөө сонирхолтой номыг барьчихад Юу нэг үнэхээр ингэ сонирхолтой ингээд одоо үнэхээр дуртай бол үлгэрийн ном уншсан ч гэсэн болох штеп. Би юу тийм би юу нь бол тэгж чаддаг аахгүй. Аа тэгээд одоо юу нь бол аа тэгээд хүмүүс салахад одоо тэн дээрээ л алдаад дэмшээ санагддаг. Өөрснийхөө одоо хамгийн сонирхолтой дуртай номыг одоо аль чиглэлээр унших дуртай тий. Одоо нэг тиймэрхүү номнуудаа л уншсан дэр гэж бодож байна. Түүнээс бол ингээд бусд хүмүүсийн уншиж байгаа номыг чи заавал уншаад одоо ингээд тэрийг ингээд заавал ойлгох гээд ингээд хичээгээд байх шаардлага юусоо байхгүй. Эмгтэй болгоом тэр нь одоо бүсгүй мөн рүү байгаа гэх номыг уншсан унших хэрэгтэй байх гэж бодож байна. Одоо энэ нь болохоо эмгтэйчүүдийн
одоо ингэж амьдралын тухай одоо ингэж одоо эхлээл одоо ингэ би ахлах сургуультаа тэгээ их сургуультаа тэгээл ажил дээр гараад тэгээ хүүхдтэй болоод нөхртэй болоод ингэж одоо ингэ бүх үйлчлэлийг ингэ харуулсан байгаа хгүй. Тэгэхээр ингэ а би нэр хүүхдтэй бол бас ингэх юм бэ. Би бас ийм байж болно шүү дээ. А тийгэж болохгүй биш болохгүй мэн гэд авах гээх ухаанаар хандаад ингээл очивол болохоор санагцсан. Тийа эхтэй гоё. Би болохоор яг түрүүний ном сонгох ч юм уу шат тал дээр болохоор ингэж бодчихлаа. Яг намунаа төгөлгөгч эхэлдэг шиг нам бест селлер номыг заавал унших хэрэгтэй ч юм уу? Монголчууд ингэдэж штэ. За энэ ном л өстө таалагдсан, өстө ойлголаа гэхэл өнгөтэй орно. За энийг авч уншия гэх. За энийг даваад уншчихъя гэл. Тэгэнгүүт яг тийм сонголт хийж байгаа тэрнээсээ шанд одоо унссан чи амар нэг сэтгэл нь өрөхгүй бол ингээд шууд мэдээ залхуур нь штэ. За ном угаасаа бүтэхгүй байл. Бас бодлоос сэргийлэхээр яг хуу ном нэг л шиг бас гоо үлгэрийн ном байж болно. Үлгэр хичээлэг шиг гоо бүтнээр нь ингэж гоо уншлахгүйгээр яг хэсгээ олоод уншиж болно. Аа зөвөр миний бодлоо бүр яг ямар юу хэрэгтэй байгаа бүр мэдхгүй бүр таг 0 гэх үү. Бүр ингэ таг 0 байгаа бүр хэцүүдэл байгаа. Тэгтэл ном унших хэрэгтэй байгаа гэж бодж болны үед л магадгүй нэгдүгээр та одоо үүтэй нэг нэг номын сэтгэлдлүүдийг зүгээр яхаа уншчихсан юм шиг байна. Супер яг одоо энэ бүсгүймийн нүрэ нүрэ байгаа эсвэл өглөөний хавш идэр шиг нэг нэг номын групп руу н ороод фэйсбүүкээрээ сайхаар гарч байгаа. Тийшээ н ороод нэг хүмүүсийн нэг янз бүр хүмүүсийн сэтгэлдлүүд байдаг шүү дээ. Ингээ зарим таалагдсан, зарим таалагдаагүй, ингээс ингэсэн гэсэн ч юм уу. Тиймэрхүү нэг юм нэг хар дураг дүрслэл өөр дээрээ гаргачаад тэгээд боломж байвал нөгөө нэг гарчгийн ч юм уу шингаа тэр стрессаа өстө дэлгэрэнгүй хэлдгээр за энэ нь гайгүй байна гэдэг нэг уншаад оролдож үзчих юм уу. Тэгээд амар зүгээр авах гэж бодчих. Тийм та бас яг дуртай болоод уншдаг юм ингээд зуршлаа гэж авах хэцүү шүү дээ. Ингээд байгаль нэг юм юутай байхгүй бол бас шантрах уу амарх гарна зузаа намнууд чиг харахаар ёо за болио гэж хоцрын зузааныг хараа шантрах гээд байдаг штэ заримдаа. Ярим ёо ямар урт юм бэ ч юм уу те. Урт дигдэг болохоор яг тиймэрхүү юмнаас жоох айлхгүйгээр яа дэ ингэ жоох шулуухан л байх хэрэгтэй гал гэж бодчих юм доо. Өөр болохоор яг энэ номыг уншаарай гэж ямар хүмүүс зөвлөх вэ гэхээр яг нөгөө нэг групп байсан, Facebook групп байсан харсан л та бүхний минь өрөө тэг. Дижитал хаалаас өөрөө яг энэ номыг одоо нөө Нью-Йорк best seller гэдэг бүр нэг номер 1 гэдгийг номер 1-т ингээд чагсан байна гэдгийг сонсоод бүр нэсгэрч унсан гэдэг юм байна. Тэгээд нөгөө нэг нөхрөлөөгөө ингээд бүр залгаад нөхөр нь хурлаа хагаад нөхрийгөө хурлаас нь гаргаж авч байгаа залгаа бүр амар их баяртай энэ төр гэд. Тэр нэг хэсгийг нь уншиж байхдаа зүгээр боцсон л доо. Яг одоо бүх хүмүүстлэх хэрэгтэй гэж бодсон. Намаа нэг л тэг шиг бүх хүмүүст хэрэгтэй. Гэхдээ нэг эргэлзэж байгаа хүмүүс байдаг та. За нэг шиг энэ нэг нүрэ байгаах талаар нэг сайн юунд зориулсан басаа гэдэг нэг юм нэг хошноор боддог ч юм уу те. За яртхаар нэг нэрнээс нь сайн юм байна гэж юм уу. Тиймэрхүү яг нэг эргэлзэж байгаа хүмүүсийг зүгээр шулуухан аав гэж яриад хэлмээр байна. Нэг яг нэрнч тэр нөгөө номынхаа нэг зураглал ч юм уу өгнүүд нь ч тэр ерөнхийдөө нэг юм хайрцагнаас амар гадуурх сэтгэл яг үнэ одоо Монголд бол нэг яг ингэж биччихвэл ер нь бол жоохон массын дагуу муу бол даач юм уу гинээр нэг юмнууд ингэж бичсэн ч юм шиг зургнууд нь ч тийм ч юм шиг тийм амар тийм содон яг яагаад ч ингэж болохгүй гэж нэг юм хайрцагны дотор бид нэрийг оруулах гаднаас хэлж байгаа ч юм шиг тийм уул нь л зүгээр л ингэ юм шүү дээ тийм болохоор яг зүгээр жаахан ч гэсэн ингэ санаа зовлттай ч юм эсвэл яг нэг өөр зүйлийг мэдэрмээр байгаа гэдэг бас хүмүүс ч гэсэн зориулсан санагцсан. Өөр одоо ингэ номнууд уншаад, зохиол номнууд уншаад ингэ уйдцаа би чадна чи чадна гэдэг ном уншаад уйдцсан гэвэл энийг асансаар бас арай өөр талаар харчлах юм. Тэгэхээр бас зөрүүний бас зүгээр яриа сонсоход бодсон зүйл нь юу гэхээр нэрээ бас төрсний дараах ч юм уу эсвэл жирэмсэн хүмүүс ч гэсэн уншвал бас арай нэрээ өө би ч нэг тэг хайрлах гэж бас айгүйх бодох юм шиг санаад төрсөн учраас ерэн болон төрсний дараа завтай байгаа хүмүүс бол уншаад яг жавь зүйлмөр. Яг зөв. Надад бас яг тийм санагц өстэй их баярлаа юм шиг. Аа, намуу нэг нөө альтрууныг хэлсэн дээр нөгөө чил хооллолтын тал дээр чи ялга ирсэн штэ. Яг тэрэн дээр энэ ном дээр ингэ бичсэн юмсэн штэ. Хэрвээ та өөртөө юу идэхийг бишээ нөгөө хүүхдтэй
энийг идүүлэх байсан уу гэж эхлээд өөрөөсөө нэг асууж үзээд дараа нь тэрийгээ өөрөө идэх үү гэж одоо бодоо гэд нэг тэгсэн мэсэн шүү дээ. Яг тэр шиг энэ номыг бас нэрээ уншиж байгаа хүмүүс хүмүүст ингээд санаа тавиад одоо хүмүүст тэгч хүйдээ ингэч хүйдээ эсвэл одоо хүүхд маань энэ хоолыг идвэл болохгүй штэ гэж боддог бол нэрээ бас яг адилхан өөрөө өөртөө энэ асуултыг бас асуух хэрэгтэй юм шиг санагдсан. Одоо энэ жишээлбэл хоолн дээр бол энийг хүүхдэд бидүүлэхээс мэдээж кола хүүхдэд болохгүй бидэн мөө яг тэрэн шиг кола тэгвэл яагаад өөрөө уугаад байгаа юм бэ? За тэгвэл одоо ингвэл энэ маань сэтгэл нь өвчин, ингвэл энэ маань тэгчин гэх хүний төлөө сэтгэл хилээж байгаа юм бол тэгвэл өөр дээрээ өөрийгөө яагаад заваагаад байгаа юм бэ? Чи гэдэм үү те? Яг иймэрхүү байдлаар бас нөгөө нэг ингэж хандаад яг иймэрхүү маш их хүмүүст бусдад анхаарал хандуулдаг, бусдын төлөө их санаа зовдог, бусдад зориулж амьдэрдэг ч юм уу те. Тэрнээсээ ядарч байгаа, залхаж байгаа хүн байвал энэ номыг бас уншаарай гэж бас нэрэнд нэмээд хэлчихье. Эерн яг үүтэй. Би тэ би бас нэг танисаа их шилэн сонсож байгаа нэг юм амар санаад орчлоо. Нөгөө нэг сайн ээж дэр гардыг штэ. Хүүхдээ ингээд агуулцуу байгаа ингээд олон хүмүүс ингээд нэг танаа хүүхдээ юм байна тийм байж юм уу гэх нэг юм ялчих ингээд хэлүүлж сонслоо штэ. Тэгмүүхэд яг хүүхд чи ингээд харахад ч амд байна. Тэгээ тэр хүүхд чи ингээд сэрүүн те амьсгал чи. Аа та хүүхдээ амар аз жаргалтайгаар ингээд үсгэж чи те хөхүүл чи те. Ингээд л энэ чинь л хангалттай шүү дээ. Та хийж чадчихаа юм чи энэ л шүү дээ гэдэг хэлсээс амар харагдана. Аа. Арааг нэрэл хангалттай шүү дээ гэж бодхоо. Тийм шүү дээ яг гоно. Нөө нэг одоо эмгтэй хүмүүсийн одоо гаргаад идэг одоо алдаа гэх юм бол одоо жишээл ээжүүдийн алдаа тэрний хүүхд чинь тийм байх чинь юм байх хэвээр. Тийм байх хэвээр. Ингээ айгүй харцуулаад хүүхдийнхаа нөөс сэтгэлийг өхүүлээд идэм шиг санагдсан. Аа. Аа. Асуу болохоор ингээд айл бол хүүхдээ дэмжиэд одоо хүүхд толгон чи өөрөөр ингэсэн сонирхолтой байгаа шүү дээ. Одоо заавал онцгой халбгүй. Эсвэл заавал ингээд мундаг байх халбгүй. Заавал бусдаас илүү байх халбгүй. Хамгийн гол нь одоо хүмүүжлтэй. Аа тэгээ бусдын сэтгэлтэй бас өөрийгөө хайрладаг байх. Одоо тэгжэл хүүхдээ өсгмөр юм шиг санагдсан. Яг гоно. Бусдын хаа байсан шал өөр хүмүүжлэр өссөн, шал өөр зоригтой, шал өөр гэр бүлээс гаралтай тий. Бүр нэг шал өөр хүний хүүхдтэй өөрийнхөө хүүхдгийг харьцуулаад тахлаар нөгөө хүүхдээ чинь авихцурч тий яач ч бодсон. Тийм сэтгэл наар манад ингмээр идэг, тэмээр идэг ингээл. Тэгэл хамгийн гол нь одоо ингээ хитрхи эцэгчүүд одоо хүүхдээ одоо ингээ өөрснийхоор ингээ байлгаад авах тусам одоо хүүхдч өөрийнхөөрөө биш эцэг гэх юм бодол нь л одоо тэр хүүхдийн толгойд суулгагдана л гэсэн үг. Тийм болохоор өөрөөс байлгаж өөрийнх нь хүсэл мөрөөдлийг сонсоод байх хэрэгтэй. Түүнээс бол ингээ хүн болгоогийн адилгүй адил биш болохоор хүүхдээ ч гэсэн бас тийм өнцгөөс л харах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэрний хүүхд чинь тийм сайн байх чи заавал сайн байх ёстой гэх юм бол хамгийн гол нь хүүхдийн чинь сэтгэл санаа гэдэг чинь одоо хүний нөгөө нэг сэтгэл гэдэг чинь айгүй чухал зүйл шүү дээ. Тэгээ нөгөө нэг сэтгэл зүйл одоо нөлөөлж байгаа байдал одоо тэр мөрөнд тэгэл хэцүү шүү дээ. Би заавал сайн байх хэрэгтэй, би тийм байх хэрэгтэй гэл одоо зөвхөн амжилттай байхын төлөө сэтгэл байхын төлөө тийм зөвхөн одоо аа одоо зөвхөн мундаг байхын төлөө эсвэл зөвхөн баян байхын төлөө яг үнэ. Аа төгсгөлийнхаа нэг бүлгүүд дээр нэг ийм зүйлээс нөгөө үнний тухайн нэг ингэдэг богинохан бичсэн байсан. Надад тэр нэг таалагдсан болохоор тэрийг бас таарын сэтгэлийг сонсмор санагдаад. Үнэнг нуух тусмаа ингээд улам сэтгэлийг хөндөрлүүлдэгэ. Үнэнгийн одоо нуух тусам аа тэгээ тийм учраас би одоо та нарт үнэнгийн хэлъя гэд өөрийнхөө нэг амьдралын тухай үнэнгийн хэлсэн байсан тий. Нууж явсан зүйлээ, олон жил нуусан зүйлээ. Нөгөө хүүхдүүдээ өсгөж явах хөвцтэй хүүхд нэмж үрчилж авах гэжсэн чинь тэр нь проблемтэй болоод араас нь бүр нөгөө нэг цагтаа сэргийлэхийн асуудалтай болоод тэрнээсээ болоод сэтгэлийн гүн шарханд орсон тухайгаа ингээд одоо ичэд санаа завлгүй хүмүүс одоо намаг иннээс улбалаад ингээ 9 шидээр бүр ингээд үнэнгийн хэлсэн биш те бүр иннээсээ долоон дор орч байд энэ гэж бодолгүйгээр яг өөрөө үлгэр жишээ олоод номон дээр өөрийнхөө нууж явдаг нэг үнэнгийн энийг дэлгэсэн байсан те тэгэнгүүтлээ тэрэн дээр болохлоороо үнэнг нуух тусам одоо хүний сэтгэл зүрхийг улам хөндөрлүүлдэгэ а харин үннийг гээл гаргаж тэрнийг одоо сэтгэлийн зовирлуулдаг тэр зүйлээ баг багаар ингээл гаргаалах тусам нөө сэтгэлийн зовир хатгалт өвдөлт нь ингээд намдаад
Явандаа ингээд дөжрөх шатрууга ороод тэгээд дараагийн удаа магадгүй ингээд маш олон удаагийн хинэгэнд ярьцсан ч юм уу ил гаргацсан тэр зүйлдээ хүн ингээд нэг тийм амархан унжигаал буугаал шантраал ч юм уу мяраад ахааргүй болдог гэсэн утгатай юм байна тий. Тэг надаас энэ нь айгүй таалагдсан. Нэрэл ингээд яг нөгөө айж нуусан одоо хүмүүст санаа зовсон ч юм уу тий. Нэг тийм ямар нэг үнэнгэд далталсан зүйлч яг хүний сэтгэлийг хамгийн их шархлуулдаг юм. Ингээд нөгөө санаагийн зовоодаг тэрийгэл ингээл байн хаацаалал нуудаг ч юм уу тий. Нэг тийм юм шиг санагдсан. Надад л яг тийм санагдсан. Та хоёрт ямар санагдсан бэ? Үнэнгээ тэр яг тэр хэсэг ихтэй айгүй. Ингээд арай төсөөлөөгүй лээсэн л та зүгээр нөгөө нэг өмнөх ингээд бүлгийн хэсгүүд нэг юм жоохон хөнгөө яваад байгаа шүү дээ. Хөнгөө одоо ингээд нэрээ өдөр тутмын байдаг, эмгтээчүүд хооронд байдаг асуудал энэ гэдэг ч юм уу. Яг тэр хэсгээс уншаад би амар за энэ хүн чинь өөртөө жинхэнэ нөгөө булчин ширмсөө юуч бодлого бидний төлөө ингээд цаацалаад одоо ингээд шууд битчин дээ гэхгүй амар ботсон л та. Тэгээд үнэнгээ ингээд хэлээд нөгөө нэг өөрт ямар үйлдэл хийх үү гэдгийг бодохгүйгээр ингэж хэлэх гэдэг нэг талаар амар ингээд бүр нэг юм чөлөөлөгдсөн юм шиг санагдаж байгаа юм байна. Аа яг үнэ. Бүр ингээд яа цаа одоо ингээд болоо штэ гэдэг бүр нэг яаж гоё цэг тавьсан бол гимэр ч юм шиг. Тэгэл яг тэр хэсгүүдийн ингээд бүх ингээд процессыг уншаад бодсон л та яагаад энэ хүн эхний удаадаа ингээд одоо ингээд түүх төршлэгтлаар тий бодцоод анга асуудал үүссэн байна. Хоёр дахь төр бүр асуудал янз бүрийн бүр амар хүндхэн асуудал гарч иж байгаа шүү дээ. Бүр ингэ бодит зүйл дээр над дээр хэрэг юм байсан бол одоо би бүр галзуураад галзуу юм лег баг атсан байхаа гэж болмоор ч шүү дээ. Тэгээд ингэ бүр ингэ дахал өөрөө түрүү хэл өөрөө бичсэн байдаг шиг дахаллаа гэж хүлээж аваад тэр бүх зүйлүүдийг ингэ даван туулж чадсан учраас ингэ дараагийнхаа зүйлтэй хүрсэн. Тэгэхээр энэ үннийг одоо ингэж би нуугаад санаа алдаад ингэ санаа зовоод ингэ сэтгэл готролд орохгүйгээр орсон биш эсрэгээрээ хэлсэн нь илүү одоо нэг амир энергигээр тэгээд юм шиг санагдаж байна. Аа. Амир зоригтой гэдэг нь амир. Энэ ном дээр нэрэ зоригтойгоор гаргасан тийм нэ өөрийнхөө амьдралаас битсэн зүйлүүд маш их байсан тий. За жишээлбэл одоо хүүхдүүд үржилсэн тэр талаараа. Хоёр дагаарт нөгөө нөхрийнхөө тухай амир зоригтой илэрхийлсэн тий. Би ихлээр нэг өөр залуугийн талаар уншаад байгаа юм баха гэж бодоод уншаадсан чинь нөхөр нь байсан байл ш тий. Тэгээ би бүр их харьяас гайхаад за энэ яг юу лээ гэж буцаж эргүүлж нэг юм би яг тэгсэн шүү дахиж ихнээс нь уншсан шүү би юу лээ гэсэн чи яана нөхөр нь шүү дээ би одоо ингээл өөр залуу байсан юм бах гээл уншж шүү шээ гал а тэгээд нөхөртөө дараа нь танилцсан юм байна гээл явчихсан үгүй юу лээ гэдэг нөхрийнхаа тухай ингээд үнэн мөн энэ анх нөхөр нь ямар байсан талаараа ингээд үнэн мөн дэлгсэн байсан. Дээрээс нь гэр бүлийн харилцаа одоо нөө гэр бүлийн харилцааныхаа талаар ялангуяа одоо бэлгийн харилцааныхаа талаар маш нээлттэй хуваалцсан байсан тийм. Энэ бол хэр баргийн зохиолч хүн энийг бол ингээд зохиолч нь жоохоо одоо яг энэ чиглэлээр амьдралын дасгалж болохч одоо янз янзын хүмүүс энэ чиглэлээр бол ингээд юмаа ингээд чөлөөтэй ярьж чадах болов уу гэдэгт би амар дотроо бодсон. Магадгүй рейжер хаалс ингээд хамаг юм аа ил тод ингээд чөлөөтэй илэрхийлж чадчих байгаа нь маш их энэ хүмүүст хүрч ин ном нь магадгүй тэгээ бест селлер болоол тээ. Одоо магадгүй тийм учраас энэ дэлхийн олон хүмүүсийн ном руу ингээд шуурсан байж магадгүй гэж би дотроо болцсон. Тэгээд өөрсдийнхөө амьдрал тохиолдсон ингээд юмнуудаа ерөөсөө ингээд нэлээд олон зүйлийг маш зоригтойгоор тэгээд энэ чинь мэдээж одоо гэр бүлийнх нь одоо тээ хатам талынхын ч уншиж байгаа тээ найз нөхөд одоо ингээд зөндөө хүмүүс нь уншиж байгаа тэгэл бүгдийг ингээд маш зоригтойгоор ингээд бичсэн байсан. Тэгээ яагаад ингээд зөвхөн ганц номны төлөө ингээд өөрийнхөө бүх амьдралыг ингээд золионд гаргаал юм аа дэлхийн гэж бол байхгүй штэ. Тэр энэ хүний артл ингээд маш том сэтгэлийн хөвд эргчлөө мэдэрсэн. Артл нь ингээд амар гоё тийм ийм одоо бүх юм нээлттэй гоё болсон. Энийг нь нөхрөн чи ойлгодог хүлэн зөвшөөрдөг гэр бүл артл хүмүүс ингээд ерөнхийдөө ингээд хүлэн зөвшөөрсөн тийм гоё ингээд эргчлөө тийм чөлөөлөгдсөн мэдрэмж яагаад чи намнаас мэдэрсэн. Айгүй гоёс нэгсэн надад л. Хамт Яг манай Монголд амьд хэрэгтэй чинь яг үнэн тий. Ялангуяа манай Монголд маш хэрэгтэй. Манай Монголд бол хэр баргийнд гэж өөрийнхөө нарийн нандин маял гаргаж ярьж яхих бол мэдгүй штэ. Ямар сайндаа л төвшөө дээрийн блогны дор нэг хүн дээрс энэ хоёр тэнийг юм ингээл амьдралаа үзүүлээд байгаа юм. Яагаад ингэж яд юм бэ гэж бичсэн. Би тэгээд дотроо ингээл маш их тайлбар бичгийг өгсөж байгаа л чи комментэр бичээд өмдөөд тэр хүн чинь ойлгохгүй штэ. Тэгээ гаштад нь маш гоё мэдрэмж яд юмаа гэж хэлхийг хүсэж байгаа л хэрэг. Тэгээд за гэл тэгэл за гэл өгсөн.
Яа арт талын нэр яг үнэн хүн ингээд одоо маш чөлөөтэй ингээд юм илэрхийлж гаргана гэдэг нь арт талд нь маш гоё мэдрэмж өөр одоо төрдөг гэдгийг л одоо хэлмээр байгаа байхгүй тий яг үнэн би бол гэхдээ одоо ч гэсэн ингээд подкастууд ингээд анх удаа ийм том одоо үгтэй ингээд нөгөө Positive Mongolia-гийн пэйжийг үзэл ингээд баян хүчлэхийг үзэл ингээд сайхан нөгөө хормын бичлэгийг үзэл өөрч юм болол явж исэн би өөрөө энэ дотор ингээд орчингууд яг нэг сэтгэлийн аяр гоо чөлөөлтэй байгаа юм уу? Өөртөө би фридом аа. Нэг юм. Үнэхээр аяр гоё мэдрэмж байна. Яг яаж энэ мэдрэмжийг хэлэхээ мэдэхгүй юм л тий. Ямар ч юм номоор ингэж учирсан тэр цэсүү бүр ингэ нэг юм ярих сэдв нь ингэ бүр ингэ гоё хоорондоо нийлээл. За дараа нь яах вэ? Мэдээ танихгүй шүү дээ. Би миний танихгүй. Гэхдээ тэгээ нам нар тэргээ хараад таних юм шиг болсон байгаа. Та олгоод тэрийг хамаггүй ингэж ярчин гут нэх гоё. Нэг бичтэйг нэг олон жилийн дараа ихчдэг болчихлоо. За юу вэ? Явчих юм шиг. Тэр тавиад ярьж байгаа юм шиг сэтгэлтгэрөө амар гоё юм шиг. Гэхдээ ном нэр ийм гоё гахгүй тий. Ингээд яг ижилхэн ийм нэг номнуудыг бүгдээр уншицсан. Тэгээд ингээд ийм гоё юмар ингээд хоорондоо холбогдож харилцсан гэж бас ийм гоё гахгүй. Тэгэхээр би бас яг сонсож байгаа сонсогч тийгаа та нар бас яг адилхан таалагдсан номнуудыг уншаа. Та энэ номныхаа тухай сэтгэлдлүүдээ хамаагүй тэр группүүдэд үүсгээд те дундаа хоорондоо биевийнхаа үзэл бодлоо солилцоод хоорондоо ярилцаад заавал бүгд яхаа санаа таар халдгүй штэ өөр өөр байдлаар ойлгосон ч ажиллаж штэ ингэж ингээд нөгөө хуваалцах тусам өөрийнхөө уншсан юм нөгөөт нь илүү гоё ингээд нөгөө бат сууж өгөөд дээрээс нь бусдаас бас өөрийнхөө олж хараагүй тэр нөгөө мэдрэмжүүдийг бусад хүмүүсийн сэтгэлдээ сонсоод олж хараад те ингээд гоё явах юм бол э одоо чивтэйэр магадгүй бид гурав өөр нэг сэдвийн талаар ярилцаа ярьсан бол жоохон бие барай л тий. Аа сайн уу сайн аа тийм юм аа тийм гэл ингээл ярих байсан биш магадгүй нэрэ. Яг ингээд нөгөө урьсан номныхаа талаар ингээд ийм гоё зүйл энэ талаар хуваалцаж байгаа учраас өөр ирэхгүй ингээл л даа. Гурал айл үжэний танил шиг ингээл л даа ам халаар ярьж байгаа хэрэг тий. За тэгээд өнөөдөр бас цаг цаваа зориулаад бид эцэж юмс хідэн өдөр чатлсан. Намуунаатай бол нилээ олоо да. Одоо өнөөдөр маргааш биш энэ өдөр яг л нилээ олон цаг өршлөгцөн. Шин бас нэгэн хоосноосон тий. Яг нэг тохирсон байсан. Мишихийг л үлээгээд исэн юм байна л та. Баярлаа. За тэгээд ийм сайхан номын тухай сайхан ярилцлаа. Би тэгээд подкаст ерөнхийдөө цаг маань бараг цаг нэг цаг шиг юм ярьсан байна. Тэгээд энэ подкастын төгсгөлд энэ номноос та хоёрын толгойд хамгийн гүн суулгагдаж үлдсэн ч юм уу эсвэл яг одоо санаж байгаа нэг тийм одоо ишлэл болгоо хэлчих тийм өгүүлбэр ч юм уу тийм зөвл нь юу байсан бэ тэрийг л авлаа. За хүн болгон мэдээж сайн байх боломжгүй бүгд л сул талтай өөрсдийн гэсэн амьдралтай гэхдээ одоо ингээ хэцүү бүхний даван тоолаа гэхэ би ингэж боддог аахгүй одоо ингээ надад нэг хэцүү зүйл тохиоллоо гэж бодоход ганцхан надад тохиолдоггүй одоо яг энэ үйл явдал ч гэсэн өөр бусад хүмүүст бас болдог учраас одоо энийг чийж гэсэн бас ингээ одоо өөрийнхөө хүчээр ингээ даван туулж чадна гэдгийг ойлгох нь чухал. Тэгээд бид нар болохоор би нэг их ганцхан ингээ туулаад ингээ амьдралын хамаг муу муухай юм ирсэн юм шиг санагдаад байдаг боловч цаагаараа одоо бидний харагдахгүй одоо хүчнээ бол хүний амьдралаа шүү дээ. Одоо тийм хүмүүс ч гэсэн тийм тохиолдол юм бас тохиолдсон гэж бодоод хүч аваад явах нь айгүй чухал гэж хэлмээр байна. Яг үнэ. Би болохоор яг намнагийн хэсэг дээр нэмээд энийг гэрчлээс юм аа. Бурхан таныг байгаагаар нь хайрладаг шиг та өөрийгөө ч гэсэн байгаагаар нь хайрлал. Зүгээр л ямар ч давс хачир бүү нэггүйгээр зүгээр өстой. Нөгөө нүрэ угаахтаа ямар ядг шигэл тэрийг тэг тэр өөрийгөө л амар хайрлаад хүлэн зөвшөөрөөд тэрнээсээ одоо гутралгүй шантралгүйгээр юу ч болж исэн тэгэл өөрөө өөртөө итгэл тэгэл цаашаага зүтгэх хэрэгтэй мэн тийм хүч чадал байгаа гэдгийг бүр итгэх хэрэгтэй мэн гэж амар ботсон. Ямар нэг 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 шалтгаан цаашлахгүйгээр ямар нэг одоо би чадахгүй гэж би ч тэг ойшлуулгүйгээр яа дим бэ яа дис яах юм бэ гэж амар ботсон. Тэрнээс ерөөсөө нас хүү нөгөө нэг гэр орны одоо санхүүгийн байдал ч юм уу ч хамаагүй. Зүгээр л тэр хүч чадал нь амар хүмүүст байгаа гэдэг л амар байна. Яг үнэ. За, өстой их баярлаа. Нэрээ яг наа хоёрын очинд бас үнэхээр гоё эсэ шүү. Эргээ цайг санаж шít. За, миний хувьд болохоор нөгөө хамгийн сүүлийн уншсан сэтгэл санаанд орж ийн тэр нь болохоор ингэсэн байсан нөгөө нэг нөхөртөө маш хүнд хэцүү давж туулаад.
Тэгээд тэрний ха дараа бичсэн нь зовлон одоо хүнд хэцүү зовлон хосыг нэг талаар салгадаг. А хэрвээ тэрийг давж гарч чадах юм бол хосыг илүү бат бөх одоо тийм нандан бат бөх харилцаатай болгодгийм байна гэсэн тийм утгатай үлбэр байсан. Тэгээд надад тэр үг бас их юунд толгойд үлдсэн байна уу? Хамгийн сүүлийн хэсэгтээсэн болохоор магадгүй үлдсэн байж магадгүй. Яг чи надад нээрээ зовлон дааж чадахгүй салсан тохиолдлууд асуудэд байдаг. А дааж чадсан нь үнэхээр хоорондоо илүү бие нэг ойлгоод нандин харилцаатай болоод илүү хайр нь бат бөх болоод тэр хос ингээд айгүй хүчрхэг тийм асуулаад үлдсэн тийм тохиолдлууд маш их байдаг шүү дээ. Тэгээд тийм болохоор энэ үгээр өнөөдрийн подкастыг бас хайрт хамт тусахмаар байна. За тийм бид гурвын энэ хэлсэн өгнүүдээс улбаалаа. Та бүхэн маань бас энэ номыг бас сонирхоод нэг үзээрэй. Өнөөдрийн ер нь бид гурвын ярьсан сэтгэлүүдээс улбаалаад та хэрвээ ямар нэг ном уншихыг сонирхож байгаа бол бүсгүй минь өөрөө угаа гэдэг номыг бас нэг сонирхоод үзээрэй гэж та сонсогчдод санал болгоё. За тэгээ өнөөдөр цаг зааваа зарцуулсан та баяртай маш их баярлаа. Би ингээ ер нь ярилцсан хүн болгонда цаг зааваа зарцуулсан гэж дандаа хэлдэг. Ягаад гэхээр бидний амьдралын цаг мөч болгон айгүй үнэтэй байдаг. Тэгээ энэний одоо жишээлбэл өнөөдөр ярилцсан хооронд өөрөө хувийн ямар нэгэн зүйлийг амжуулах хийх болцоотой байсан атал тэрийг хойш нь тавиад хүмүүс энийг сонсоосай мэдээсэй гэсэндээ ингээ цагаа гаргаж байгаа учраас энийг бас татцгаж ингэж хэлж байгаа шүү. Тэгээд маш их баярлаа. Танд маш их баярлаа. Бас дүнгэж хүүхдээ бас харангаа олон юм бас ингээм амжуулангаа давхар ингэж подкастаа тэгээд хоёрыг бас ингэж хүлээгээд оролцуулаад ингээд ийм гоё халуун дулаахан яриа өрнүүлж бас сэтгэлийн чөлөө мэдрүүлсэн маш баярлалаа гэж байна. За баярлалаа. Та дахиад нөгөө нэг дараагийн номыг насаж уушаад бас ярих өдрийг бахаа гэж бодож байна. Өнөөдөр сонингоос би Монголоос маш гоё ном цахиулсан. Дараагийн ном хэрэв та хоёр унших юм бол тийм вирусо таалагцсан гоё номыг сураг гаруул тэгээл ерөөсө Монгол руу яаж игээл тэгэл захиулаад олоо. Энд одоо чинь би нэг маш гоё ном одоо миний гар дээр ирсэн байна. Энэ л хана. За нэрийн үг. Билл Гейтсийн эхнэр. Аа. Эмхтэй бичсэн хөөрөх мөч гэдэг нэртэй ном шив шинээрээ гэлгар уттагаа надад байна. Тэгээд би одоо энэ номыг урамшиг ха байж ядж байгаа. Тэгэд ийм гоё номыг монгол хэл дээр орчуулж гаргасан Grand Book Publishing гэдэг газрынханд одоо маш их баярлаа. Аа. Монголчуудад ийм гоё оюуны ийм гоё цэнийг гэрч хүчиг маш их зүйлийг орчуулгын номнууд одоо бас ингэж дамжиж хүргэж байна. А хүмүүсээс нөгөө нэг яг зохиолч хүмүүсээс өөрөөсөөс ном төрж гаргах чинь бас зөндөө цаг хугацаа шаарддаг шүү дээ тий. А гэтэл дэлхийн одоо бас шилдэгүүдийн энэ мундгуудын гайхалтай номнуудыг цаг хугацаа ерөөсө хоцруулахгүйгээр зэрэгцээл одоо энэ ном жишээлбэл нээлттэй хийгээл гадаадад нээлттэй хийж хатна гадаадаас төрүүлээд Монголд нээлттэй хийсэн байгаа байхгүй гих мэдчихлээ. Тийм. Одоо гадаадаас төрүүлээд Монгол хэвлэлтэнд гарчихсан яг нөгөө нэг цаг хугацааны үедгээ таарчихсан. Гих мэдчлэн тэгээд албан ёсны эрхтэйгээр ийм гоё юм хэвлэлийн юм газрууд номнуудыг гаргадаг гэсэн бол маш их талархаж байгаа. Тэгээд хөөрөх мөч гэдэг номыг би одоо уншиж байгаа шүү. Сонир болгох хэлгээд. Тэгээд дараагийн удаа би бас хөөрөх мөчөөр подкаст хийн гэж бодож байгаа. Ямар ч зөв эхлээд номоо уншия. Тэгээд ном маань хэрхэн ямар санагдах нь вэ? Тэгээд ном маань мэдээж таалагдана гэж би бол дотор бодож байна. Тэгээд та хоёр бас энэ номыг юу амжиж аваад унших юм бол бас хамтдаа сэтгэлээ хаалцгийг гэвэл болно шүү. За аа би хэлсэн байна. За. За. Тэ маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт төсөө. За баярлалаа. За та хоёр ч гэсэн ажил сурлагын өндөр амжилт төсөө яа. За тэгээд аа энэ зоныг сайхан өр бүтээлтэй сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.